хөгжлийг дэмжиж байна. Энэ маш чухал зүйл. Энэ хэрэгцээрээ нэг жил болгон тойрог тойрог руугаа нэг барилга ярьдаг асуудал нь багасх болоо гэж бодож байна. За энэ орхон аймагтай холбоотой зүйлээ бол албан ёсоор бичгээр өгнө. Хил зэксэх учраас бас томьёолын саналудаа өгнө. Асуудал бол нэгдүгээрт ер нь энэ зураг төсөл тэзүү гэдэг асуудлууд их орж ирсэн байна. Яг зураг төсөл тэзүү дээр жишг тэзүү жишг төсөл гэдэг энэ одоо олон жил 7 тэрбумаар спортын ордон барьна гэчихэл одоо 24 болоо сураг алдарсан тохиолдлууд байдаг л да зарим аймагуд. Энэ асуудлыг шийтгэхэд хуучин арга барилаас шинэлэг ямар зарчмын заалтууд орсон болоо. Хоёрдугаар асуулт ер нь энийг юг хинээр хинтээ хийх вэ? Яаж хинээр хинулах вэ гэдэг дээр л анхаармаар байгаа юм. Өөрөө би бүгдийг чаднаа гэхээсээ илүү энийг хин илүү биднээс илүү чадах вэ гэдэг дээр л засгийн газар бодлого боловсруулж явуул гөөмөн сайн байна. Нийгмийн эдийн засгийн зөвшөлтсөл түншлэлийн механизм гэдэг л үг өгүүлбэр биенд орж ирэхгүй байна. 5-ын 5 дээр хагас тутуу байна. А мөн ухаалаг бүтц гэдэг дотор оруулчих тийм томьёол байж болох уу? Өөрөөр хэлбэл улсын гурван талд хилцээр гээд бидэнд байгаа механизм байгаа л да, хуулиндаа байдаг. Тэрэн дээр тогтмол үргэлж одоо байнгын хянаад явдаг. Ажил олгогч эзэдтэй холбоо, танхим, тэр төлөөллийн байгууллагууд нь тэднийг чадварчих, тэднийг хөгжих боломж бий болно гэсэн үг. Үйлдвэрчний эвлэл, иргэний нийгмийн байгууллагууд нь бас оролцдог. Энэ 5 жил нийгэм эдийн засгаараа хөгжих хөтөлбөрүүдийг хинтээ хамтарч яаж хийх вэ? Сингапур тэгжил хөгжсөн, анх Голландоос энэ систем гарч ирсэн. Тэгэхээр томьёол дээр энийг л оруулчмаар байна. Нийгмийн эдийн засгийн зөвшөлт, трипартизмыг л амхандаа яриад байгаа ухаантай. Гуравдугаарт орон нутгийн өөрийн удирдлага гэдэг юм л одоо манай дээр үндсэндээ давхарж байгаа нэг хэдэн дарга нар би мэднэ гээл давхаад байдаг. Яг аймаг дээр, дүүрэг дээр бизнес эрхлэгчдийн төлөөллийн байгууллага, ард иргэд хөдөлмөрчдийн төлөөллийн байгууллагууд нь оролцдог хямдаг юм байхгүй учраас хэрэглэх газрын даргач юм уу сайд бүгдийг хянаж чаддгүй. Энэ механизмын шин чанартай энэ гурван зүйл. За эхнийх нь яг асуулт юм да. Хоёр зүйлийг оруулах боломж байна уу? За томьёолын тал дээр бичгээр би зарим томьёолоодоо өгнө. Хэлцэх хэсэг учраас би оройтоогоо гэж найдаж байгаа. За эдийн засгийн байгаар өндөрх Гамбатар. За энэ асуудлаар би их өнөхөө хариулъя. Энэ асуудлаар их хурлын дараагаас ажлын хэсэг байгуулагдсан байгаа. Та саяныхаа гаргасан саналаар саналаа бичгээр өгвөл бид ажлын хэсэг хүлээж аваад нэгт хоёр дахь өдрөл хуралдаад 4-р 5-р таас одоо шууд их хурл руу орох хэвээр. Тэгэхээр та яаралтай саналаа өгсөн зү баха. Тантаа бол би санал нэг зүйл байгаа нь бол засгийн газар буюу төр одоо ер нь төр гэдгийг бол томьёолоод хэлэхэд бол хатуухан хэлэхэд бол ялсан нам шүү дээ. Тэгээ бид өөрсдөө бүгдийг чадна хэн нэгэнд боломж олохгүй гэдэгтээ тантаа санал нэг байна. Уул нь бол одоо бид чадна гэдгээр биш хэн нэгэнд боломж олох ёстой гэдэг чиглэлээр чиглэл болгоод хөтөлбөрүүд хэрэгжих ёстой гэдэг дээр бас саналаа хэлж байгаагаа хэлье. Хөтөлбөрийг хинтээ хамтарч хийх талаар одоо уул нь бол одоо хөтөлбөр болгоно чиглэл болгоны ардалт төр хувийн хвшил хамтраад хийх үү? Ихэнхэн дээр нь гадны дээс тусламж гэвчсэн байгаа. Бараг 99% дээр нь гадны дээс тусламж эсвэл төр гэсэн байна. Тэгэл яг ганц хоёр дээр нь хувийн хвшил гэсэн зүйлүүд задраган дээр нь бас байгаа. Энийг бас эргэж харах ёстой гэж эдийн засгийн байнгаар ол үзсэн байгаа гэдгээ хэлье. Баярлалаа. Оюу үрдэн сайд асуулт орлоо. За, Гамбатар гишүүний асуултанд хариулъя. За, нэг юм хэд хэдэн зарчмын өөрчлөлт хийх гэж оролцсон та энийг олж харж аваад маш их баяртай байна. Техник эдийн засгийн үндэслэл гэдэг энэ зүйлийг хэдүүлээ одоо ярьж эхлэхгүй л ерөөсө болохгүй байгаа юм а. Яг тэлэр энэ том төслүүд маань бүгдээрээ за, дийлэнх нь техник эдийн засгийн үндэслэл нь босруулагдаагүй байгаад иддик. Тэгээ техник эдийн засгийн үндэслэл гэхэлэр манайхан төслийн товч танилцуулга гэж ойлгоод ингээд яваад байдаг. Презентац танилцуулаад ийм юм болно гэдэг.
Гэтэл энэ маань эрчим хүчтэй холбоотой, дэд үтцтэй холбоотой, ажиллах хүчтэй холбоотой, олон улсын зах зээлтэй холбоотой ийм маш наривчлсан ийм одоо бичиг баримт байгаад байдаг. Энийг боловсруулахад хамгийн багадаа одоо 1.5-аас 2 жилийн хугацаа ордог. А техник эдийн засгийн үндэслэл нь сайн боловсруулагдсан бол альч нам ялсан тухайн техник эдийн засгийн үндэслэлийг ашиглаад явах юм боломжтой болдог. Тийм учраас энэ одоо техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах гэдэг ийм заалтууд нэлээдгүй их орсон. Энэ дээр хэдүүлээ одоо бүтээлч байдлаар бас хамтарч ажиллах хэрэгтэй. Адаглаад Улаанбаатар хот хаашаа дэлэх юм бэ? Энэ техник эдийн засгийн үндэслэл хэрэгтэй. Тойрсон дэд бүтцүүд хаана хаана байх юм бэ? Энэ техник эдийн засгийн үндэслэл хэрэгтэй. Орон сууцны хороолууд хаана хаана баригдах юм? Тэр нь аж үйлдвэрийн нөгөө одоо цогцлбор паркууд ажлын байр нэмэгдэх том төслүүдтэйгээ хэрхэн уялдах юм? Энэ бүх техник эдийн засгийн үндэслэл хэрэгтэй. Эрчим хүчний их усүр техник эдийн засгийн үндэслэл хэрэгтэй. Тэгэхээр энэ зүйл дээр бас манай одоо их хурлын гишүүдтэйгээ нэлээд бид нэр бүтээлч байдлаар хамтран ажиллана. За сая сангийн сайд бас санаачлаад барилга хот байгуулалтын сайдын багцад дурдсан мөнгийг оруулж ирэхээр болж байгаа. Тэгэхээр цаашдаа ер нь бол зураг төсөвтэй техник эдийн засгийн үндэслэлтэй зүйл одоо их хурлаар батлагддаг, тэр нь хэрэгждэг. Том төслүүд бол 4 жилийн хугацаанд хэрэгжээд бас дуусахгүй. Тийм учраас багтаа одоо жил бол 8 жил, 8-аас дээш жил одоо хэрэгжиж байгаа жилийн том төслүүд бодит тутаараа үр дүнгээ өгөн. Тэгэхээр тэр тал дээр бол ингээд хамтран ажиллахад билээн. За нийгмийн эдийн засгийн зөвшөлтөл төр хувийн хвшлийн түншлэлтэй холбоотой асуудлыг нягт дэмжиж ажиллах болно. Яг хөө энэ мэдээж засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр болон үндсэн чиглэл бодлогын баримт бичиг учраас дэлгэрэнгүй бас ороогүй юмнууд байгаа. Суур зарчмууд хэмжээ тусгагдсан байгаа. Тэгэхээр ер нь бол төр бүгдийг хийхгүй үүнийг хувийн хвшлэр одоо дамжуулж хийх, за мөн одоо төрийн бас байгууллагуудаар төр зарим үүргээ шилжүүлж хийх, за мөн одоо түншлэж зохион байгуулах, за татвар болон бусад хөнгөлтөөр хувийн хвшлүүдэд дэмжигтэй холбоотой асуудал гэдэг байдлаар бидний хувьд бол одоо томьёолж үтж байгаамаа гэдэг бас танд хэлхийг хүсэж байна. Баярлалаа. Зоо төрхөн гүшүүн цэндийн мөнгө хөргөл.